ээлжингийн салбарт аль нэг хэл хангуул гадуур орсон талаар эрд гомдлогч энэ талаар дэлгэж чаддаггүй. Өчигдөр хүмүүс энэ салбарт ямар нэгэн байдлаар үргэлж холбогдож байдаг юм аа. За гэвч аль нэг сүлжээ энэ дээр үргэлж жилвэл салбар хөгжихгүй гэдэг салбарын нэгсэд онцлж байна. Эрэлмийн салбарт авиргалт газар асныг 5 жилийн өмнөх эрэлмийн салбартай хавьлага бааш удирдсан өнөөг юм байл сэдв сулгааны дүн харуулж байна. Судлаа хэдийгээр 5 жилийн өмнө хийгдсэн ч мэрэгшлийн хүрээний болон олон нийтийн үнэлгээг харьцуулж цог хэлбэрээр хийгдсэн гэдгээрээ илүү бодтой юм а. Судлааны дүнээс үзэхэд эрэлмийн 56.3% нь эмнэлгийн байгууллагаар үйлчлүүлэхдээ гарт цайлуулж ирсэн гэсэн дүн гарчээ. Мөн энэ чиглэлийн ажилтнуудын 82.6% нь ёс зүйн байдал газар асныг хүлэн зөвшөөрсөн байна. Мөн тухайн үед арилгын хайшиг улаан Батарт нэг сая төгрөгөөр тогтоож байсан бол энэ нь тухайн үед дээд хязгаар бишсэн байна. Тэгэхээр 5 жилийн дараа өнөөдрийн нөхцөл байдал илүү өндөрт хүрсэн ойлгомжтой юм аа. Одоо ийч сөүлөгч баримж зүйл хэмжээний хувьд аливаа хэл хавуулдаг батцсан гэж. Энэ нь манай өөр үндэс салбарт байгаа өөрчлөлтөн бас хот хот шүү дээ. Энд өөрөөр хэлбэл хүчтэй ажил. Бидний айлгуулж хэл хавхад байшлуулах энэ анаархааны салбар хөгжихгүй. Нэрийсэлчийн дурсан авилгыг устгаж салбар хөгжнө гэдэг салбарын сайд их онцлж байгаа. Тэрээр асуудлыг ажил хэрэг болохдоо юуны төрөнд авилгатай тэмцэх газарт хандаж эрүүл мэндийн салбарын авилгалтаа хэрхэн тэмцэж болох асуудлаар хэлэх юм байна.